Салхи хэн эрдэмт Баатар. Та алдан нар буудал суудлан айлдана уу? Хан хурмас дэлхий тэнгэрийн хүн болсон нэгэн ноён байна. Хан хөх тэнгэрийн салхины их эрдэмт цоо нэвтэрсэн нэгэн ухаантан нь байна. Салхи хэмээхээр нь наадан тоглож, сахилгагүй томоогүй занд нь хөглөгддөг. Саран тивдээ саатсан суудалтай номтын тэнгэрийн нэгэн баатар буй за. Салхи бүхэнд хас байдгийг сануулах гэж, салхи бүхэнд хуйлран эргэлдэх хасын нууцыг өөртөө оршуулсан ханхар залуу дүртэй хажиг нэгэн буурал даа. Эрх дураараа ява энгийн нэгэн ухаантан даа. Нээлд бамбайгаан эргүүлж баатрын хүчийг харуулсан. Салхины хүчийг дайны ухаанд өвлүүлсэн. Сааршгүй хүчтэй шидэт нэгэн өвгөн дөө. Сиймхий нэгэн хуягтай билээ. Салбархай нэгэн хуягтай билээ. Хон холбого арвинтай билээ. Хас бүрийг эргүүлэх тэнхээтэй билээ. Сэнсрэн эргэлдэх эрчлээд хуйлраат. Сэвшээ салхины чадлыг өөртөө нуусан. Сэрэг нэгэн хуягийг агсаж нөмөрсөн. Монголог цагаан өнгийн дээлтэй билээ. Мөнгөн сарны бэлэгдэл толтойтой билээ. Сэгсийн сагсан байх хуягтай билээ. Сэнсрэн эргэлдэн буух чадalтай билээ. Гялтганаж үзэгдэх эд олныг оршоосон. Гялалзан харагдах хоо хуяг нь билээ. Салхийг өрн дуудах шүгэлч эрдэмтэй билээ. Саваагүй зүггүй томоогүй нэгэн зантай билээ. Эрхэлж наадаж хөөрцөглөх дуртай билээ. Эргэлтэд олон үйлийг дүүргэсэн шидтэй билээ. Агаар салхины шидийг өөртөө хураасан аливаа түгшүүрийг шившлэт нэгэн баатар билээ. Нийлэн холин нүүлэг шонхорын тэргүүнтэй билээ. 99 сүрлэг өдөд тэргүүнтэй билээ. Дэлсүүл сагсал буй мэт сэвлэг даагтай билээ. Тэргүүн дэх бүхнээр хасын нууцыг өвлүүлсэн. Тэнгэрийн хүчит шонхорын дуулгатай билээ. Хүй олон ардад танигдах хурал эрдэнэ тэргүүнтэй билээ. Энд тэндгүй илэн дүүлэх чадaltaй нийтлэг шонхорын өдийг оршоосон билээ. Эрэхэд тэнгэртэй халин дүүлэн нисэх эрэмгий хүчит дал жигүүртэн бүхний ер бусын гоёмсог өдүүдээс шилж цуглуулсан 99 эрхэмсэг гоо өдтэй нь билээ. Дуулга тэргүүний минь сонжоод харах нь далавчаа дэлгэсэн шонхор мэт дүртэй. Халин дэвэн буй шонхорын дүрт тэргүүнээ хурал дуулгадаа бөхлөн тогтоосон билээ. Хурмаст тэнгэрийн хүч чадлыг зохицлоосон хурал эрдэнийн чулуун дуулгатай билээ. Хөврөх нүүх үүл шиг нүүдлэн явах шидтэй. Хуйлран эргэлдэх эрдэм чадaltaй нь билээ. Онцорж гозорсон домог түүхтэй нь билээ. Өргөн талаар нутагласан буйртай билээ. Хүмүүн олонны ухаанд сургаалан хайрласан хурмаст тэнгэрийн нэгэн хатантай билээ.. Одод тэнгэрийн үнэнийг зохицолоосон оюун бэлэгт хатан минь билээ. Хормост тэнгэрийн хур шимийг буулгах, хан тэнгэрийн хишгийг дуудан ерөөх, хүчит гаригуудад үүлсээ дүүргэх тэнхээтэй. Хувилгаан эрдэмт нэгэн хатан минь билээ. Гэрийг минь гээгүүлэх үрс үгүй билээ. Голомтыг минь залгах балжирс үгүй билээ. Эдэр залуу насандаа хөх тэнгэртэн мордосон. Эрх танхил эрэмгий нэгэн баатар билээ. Ээж ааваас хамт хорвоод мэндэлсэн. Алтан цагаан хэвлийгээс цуварч төрсөн. Ах дүү найман төрөл садантай билээ. Салхины эрчид гасын ухааныг залгасан. Саруул эрдэмт сүрлэг баатар нь билээ. Мөнгөн цагаан луун хөлгөөрөө мөнх тэнгэрээр дүүлэх чадaltaй нь байлаа. Уналга болсон луун ухааныг минь нэмсэн дээ. Учралд хорвоод ханшсан луут нэгэн хөлгөөрөө хөх тэнгэртэн хуржигнаж, хөрст газартан шилгээж, салхи бүхнээр наадаж, хуй бүхнээр эргэлдэж, саран тэвдэн хүртэл саатан морилдог байлаа. 10 салаа эвэртэй ахваалжтай нэгэн хөлөг дөө. Араа шүдэн яралсан мөнгөн цагаан луу. Атгах сарвуун ярайсан чадалт нэгэн луу. Мөн хөх тэнгэртэн луугаан хүлэглээд очсон. Мэргэн ухаантай баатар эр нь би билээ. Нэг алд хэрийн сэлэмтэй нь билээ. Нэжгээд олныг дарсан эрд сэлэм нь билээ. Дашаандан тааруулж нуруундан ахассан. Тэнхэд сэлэм минь хавийн хармууг устгах. Тансаг эрдэнийн чамин гоёл олонтой билээ. Чулуун эрдэнэ гоёлууд бий. Чухал тансаг чимгүүд бий. Тойруулж нэгэнтэн тогтоод харвал тоосрон буух эрчид салхийг үзүүлсүгүй. Хан хурмаст тэнгэрээс заяагдсан. Дайчин цагаан тэнгэрээр ерөөгдсөн. Далайн догшигон давлгаанд эрлэгдсэн билээ. Бамбай болсон хамгаалттай билээ. Барын арьсаар хийсэн эд нь билээ. Хөхөө зүрхийг хүртэл жижрүүлж явсан. Хүмүүн олон хүртэл ивээлэн хайрласан. Барын арьсан хээт бамбай нэгтэй билээ. Хас тамгын дүрээр урлагдсан дугарга цагаан бамбай билээ. Эд бүхнээрэн дайтаж, зэвсэг бүхнээрэн тулалдаж, эргэх дэлхий дээр эн тэндгүй дүүлж, арвин олон дуулианд дайны түүхийг бүтээлцэж, 10,000 атга дайсны амийг авсан алд цагаан анир соргог сэлэм минь билээ. Нуралзан асах галын хүчээр дайрсан ч дөнгөлөд явуулах чадaltaй бамбай билээ. Бороо мэт шааган буух зэр зэвсгээр довтолсон ч бүтэн биеийг минь аварч үлдсэн шидтэй билээ. Шиврээн бороо мэт буух суман дундуур гүйхэд ч шидсэн бүхнээс хамгаалсан чадaltaй нь билээ. Ширүүн тэмцэл дундуур түүчин явахад ч шидсэн бүхнээс хамгаалсан бамбай билээ. Харь дайсныг бултаар нь хуй салхиар туугаад. Хан хавцлын булан дохойд шахаж аваачдаг. Хан хурмаст тэнгэрийн хавсарга шуурга салхиар хүйтэн дайны галыг намжаасан түүхтэй нь билээ. Хүй салхинд туугдаж халхлах нөмөр бараадаж хадны буланд шахагдаж ухрах замгүй болоход харваа наманаа ном сум зэр зэвсгээрэн халуун дайны галыг харван боёж эхлүүлж харь элэгт дайснуудыг хамжин дардаг байлаа. Жанжин миний эрэлхэг цэрэг дайчид жигүүрт харваа галан сумаар харвах тэнхээтэй. Галан сумаар ганц харвахад дайсан бүхэн газар дээрээ устан үгүй болдог байлаа. Хүй салхины шидээр дайнд оролцож хамаг ардыг хамгаалж явсан түүх надад бий. Хүй шуурганд хөөгдсөн дайснууд гайхаж хүйтэн шуурга намжихыг хүлээн суух зуурт нь хүчит дайныг эхлүүлж довдлон устгаж байлаа. Хуйлрат шуургаар дайснаа илдэн хөөж харваач намнаач цэргүүдээ шарах үгүйгээр халуун дайныг амины гарзгүй дүүргэж хадгалдах дайснаа устхан дарж явлаа. Хүй салхи шуурга шамарга бүхэн чинь хүчит тэнхээтэй болох нь энд харагдах буй за. Хуйлран эргэлдэг шуургыг нүүр нутаггүй тавьж хурмаст тэнгэрийн хур мундар зудаар дарж хөлгүй гол мөрний усанд урсган живүүлж хүчит галын дөлөөр хуйхалан хороож явлаа. Хүй салхиар дайсныг уруудуулан туухын учир энэ. Хүй салхиар дайсны замыг буруулахын учир энэ. Улаан шороон угалзыг өрөм босгож урдах замыг нь угтан байж тосон хааж довтолон ирэх дайснуудыг дайрах тэнхээгүй дайтах талбаргүй хүртэл болгох хүчтэй салхины их шидийг ашиглаж байлаа. Хээрийн салхи нь хэл дохио дуулгаж хангайн салхи дайсны чимээг сонордуулж хүлгийн төвөргөн хөнөх дайсны хүүрнээг хүчит улиан хүүглэх исгэрэм бүрээрэн дамнуулж хэдэн арван бээрийн цаана ундалзан байх хөнөөлт хар муу дайснуудыг мэдүүлдэг байлаа. Соотой хоёр жихнийг сонорго анир бүхнээр сэвэлзэн үлээх салхины хөг аюулгүй бүрээр устун дайснаа урьсан таньж байлаа. Устун дайснаас ирэх хөг аюулгүй бүхэн нь салхиар нэг туугдаад, салхиар нэг дайгдаад салхит жанжин миний сонорт хүрдэг байлаа. Адар бороо асгар тул зутгуулж аянга цахилгааныг нэргэтэл захилуулж хурмастын усыг хураан цуглуулж хуйлрах салхийг эргэлдүүлэх хас бүрээс энэ л бид эрчмийн эхийг хурааж эрэмгий баатар дайчидаа ч ундаалж эр бяран алд биедээ цогцолоож эрч хүчээ нөмрөг хуягтан шингээж хээрийн салхийг хэдэнтэй нөөцөлж явлаа. Надар борооны дусал бүхнээс аянга цахилгааны гял ба бүрээс одод тэнгэрийн ус бүгдээс хүжиж. Оржилон хорвоод дайнаа дардан дүүргэлээ. Хэнэт дайсны харваанд дуртай бол хээрийн салхиар сэврэн хатааж, эдээ бээр цусан ножийг нь надар борооны дуслаар ариулж байлаа. Шарх бүхнийг хатааж, анагааж байлаа. Шаналгах өвдөлтийг намдааж, зовиурыг хийсгэж, салхины их хасаар эдгээж л байлаа. Сааралтан нуугдах эрчимт манангаар шарх бүхнийг аниаж, анагааж байлаа. Чадал бүхнийг чамгүй ихээр хураасан. Жигчийн чинээ чимэг махан бэе. Домч тэнгэрээс ивээгдсэн цэргүүдийнхээ дорвин үйлсээр иларшуулж л байлаа. Салхины хүчинд нуугдсан увдис шидийг салст биеэ тэнхрүүлэхэд хэрэглэж болдог юм. Салхины эрдмээр дайснаа цохин унагааж болно. Зэр зэвсгийн дайтай хүжид шуургыг дэгдээж, зэгсэн биеийг нь эн тэндгүй шархтуулж болно. Салхины эрчмээр хүдэр чулууг өндийлгөж, саахалтын газар руу дүүгүрдэн нисгэж, сорлолцох дайснаа онилон унагааж, соотой халд биеийг нь тамирдуулж болно. Хүчит хар шуургаар хүмүүн биеийг устгаж, салхиар бүндгэр тэргүүнийг нь гудайлгаж, салхиар тамир тэнхээг нь барагдуулж, салхиар судас шөрмөсийг нь сийчүүлж, салхиар махан биеийг нь говьшүүлж, салхиар алд биеийг нь тастан хувааж, салхины хүчээр удсан чие биеийг нь орчлон хорвоод улам үргүй устгаж болно. Салхины эрчээр тархи оюуг нь задалчиж болно. Тархийг махан биед баймгүй болгож болно. Салхины хүчит догшин хуйлраагаар атгаг санаа бодлыг умартуулж болно. Салхины омголон эрчид онцроосоор эрдэм мэдлэгийг умартуулж бас болно. Салхиар дайтахад саад бүхэн үгүй билээ. Салхиар дайтахдаа сэлэм мэт эрд зэвсгүүдийг санаатай үүсгэж саадгүй тулалдаж болно шүү. Салхиар тастъя гэвэл юу ч тастана. Салхиар бүтээе гэвэл юу ч бүтээнэ. Салхиар бүтээе гэвэл юу ч бүтээнэ. Салхиар устгая гэвэл юу ч устгана. Салхины шидээр хад чулууг өндрөөс нурааж болно. Салхины шидээр адрын үерийг ч урсгаж болно. Салхины чадлаар өндөр уулын оройгоос сагилгар олон ургаа моддыг унагаж болно. Салхины чадлаар хөмхий зуун тэмцэх өөстөн дайснаа ухамсан нүхэнд унагаж болно. Салхины чадлаар саар муу дайсныг төөрүүлж, зан урхийг үүсгэж замыг нь бас түгжиж болно. Салхины чадлаар хад чулууг нисгэж болно. Сарьдаг уулаас ус ургамлыг хөөргөж болно. Хөөргөсөн бүхнээрээ оньс тэмдгийг урлаж, оньс бүхнээр өлсдөнөө занганд оруулж үрэгтэж болно. Хуйлран эргэлдэх хуй салхин хамгаалалт байдаг. Сэвэлзэн үлээх сэрүүн салхин хүрээ байдаг. Өөрийгөө төөрсөн салхин хамгаалалтыг өжнөн олон янзаар үүсгэж бүтээж болно. Эрчлэн эрэг сумыг үл нэвтрүүлдэг юм. Эрен ярга сэлмийг ч эс оруулдаг юм. Хүчит шуурганы дүрийг хийгээр үүсгэж,. Хуйлран эргэлдэг салхин хамгаалалт болговол хад чулуу хүртэл нэвтэрдэггүй юм. Хар муу бүхний хорон хүч давдаггүй юм. Хуйлран эргэлдэг салхины хамгаалалтыг оюундаа сайн тунгаа, ахуйдаа сайн хэрэглэ. Алсын дайнд явсан ч хамгаалалт ам болгож, аян замд явсан ч салхин хуй хүчит шуургыг асхад хэрэм болгон тойруулж тавьж бай. Салхи хэд хэдэн аргаар үүсч бий болно. Оюун бодлоосоо салхийг бий болгож болно. Орчлон хорвоо дэлхий дээр байх хүчит далай, хөхөл усаас ч салхийг үүсгэж болно. Хүүхэн хүүхэн үлэн эсгэрэх салхийг хөрст алтан дэлхийн амьтад бүхэн үзүүлнэ. Дэрвэн дэвэн үлээх салхийг үүсгэж болно. Дэнж долгодыг нураах чадлыг ч үүсгэж болно. Шид увдис бүхнээр салхийг үүсгэж болно. Ширүүн бороо хүртэл салхийг үүсгэнэ. Хурмаст тэнгэр хүртэл салхийг үүсгэнэ. Хуйлран эргэлдэг салхи бүхэн ингэж л үүсдэг юм. Хаан үүсч буй болсноос хөнгөнөх салхи бүхэн өөр байна. Тогтун зөөлөн намун салхийг дохончны нуур үүсгэдэг юм. Тойрон тойрон тойглон эргэлдэх, шүгэлдэн шүгэлдэн исгэрэх салхийг далай тэнгис нь хүртэл үүсгэдэг юм. Говийн салхи бүлээн дулаан, хангайн салхи жиндүү сэрүүн. Салхи бүхэн хаана яаж үүсч байна? Салхины айл зан түүнээс л хамаарна. Элсэн махан дээр гүйх явган салхийг уул ус элсэн махны эзэд хайрхтууд увдис шидээр үүсгэн байдаг юм. Хурмаст тэнгэрийн шидээр ирэх хуй салхи зэгсэн зэврэн байна. Аглаг хангай ой тайгын эзэд, асгат уулс сардгийн эзэд шидийн хүчээр салхийг үүсгэвээс сэрүүн салхи л үүсдэг дээ. Далайн хүчит догшин салхи нь даазтай олон аргаар үүсч болно. Далай тэнгисийн лусын эзэд догширч хэлгэнсний улирал нэгэн болдог. Дээд хурмаст тэнгэрийн шүүлт нэгэн болдог. Дэлхий ээжийнхэн сануулга нэгэн болдог. Тэнгэрийн энэргэлт ч гэж айлдаж болно. Тэнгис далайн эзэдийн хилэгнэл ч гэж болно. Уулгалга догшин уйлтай өвгөдийн ундаалгыг залах үйл ч гэж айлддаг юм. Тэрслүүд мугуйд үйл хийсэн бүхнийг тэнгэрт нь авчин морддог чадaltaй шүү. Өгөө авааны дэнсийг тааруулж нэгэн өгдөг юм. Өнгөт орчлон оршолд хорвоо дээр зүгээр л болох үйлдэл гэж үгүй шүү дээ. Алд бие наалдсан бүгдийг хийсгэж, алмай биед хуралдсан бүхнийг одуулж, алдалгүй сийчэд тонилгож нэгэн болно. Хурсан хар мууг хөөгөөд явуулж болдог юм. Хүчит хар мууг дараад явуулж болдог юм. Хараал бүхнийг сарниулж болдог юм. Хатуу бүхнийг зөөллөж болдог юм. Жатга бүхнийг тайлж болдог юм. Жаран жаранд дүүргэдэг их үйл бүхнийг жамаар нь дүүргэж болдог юм даа. Өргөө ходолын хар мууг үргээдэг юм. Оршоод бяцхан үрсэн махан биеийг. Хасын эрчлээсээр ангаж цасдаг юм. Дортогд хар бортогд бүхэн наалд бол тойруулаад гаргах чадлыг дүүргэдэг билээ. Тийм учир эрчлэн эрх салхийг бүү ад үз. Эсгэрэн ирэх салхийг бүү хараа. Шууран ирж буй салхийг бүү зогсоо. Хасын нууцыг олж мэдсэн үед, хавирга нэвтлэх салхийг таньдсан үед, хавсрагт шуургын эрчийг харсан үед, хатуу бэрэг хар бүхнийг давсан цагт, хохимой толгойд нь эрдэм шингэсэн үед, хэлхээ биед нь оюун оршсон үед л хүчит хар салхины шидийг сураарай. Хэн бүхэн салхины шидийг сураад байдаггүй. Хүссэн бүхэн хар салхины ухааныг хүслээр нь өвлөөд байдаггүй түүхтэй юм. Агаарын юу дардаг вэ? Агаарын юу дийлдэг вэ? Хуй салхины хүчтэй харийнхантай дайтахдаа утаа унаарыг ашиглаж болно. Үнэрийн шидийг ашиглаж болно. Урсгал усны чадлыг хэрэглэж болно. Улалзан асах галын чадлыг бас хэрэглэж болно. Салхины шидийн өөдөөс сөрөхдөө бул чулуу хад асахыг ашиглаж болно. Салхийг сарниулан задалж болно. Салхины урсгалыг сөргүүлж бас болно. Салхины эргүүлгийг өөрчилж болно. Салхийг буцаан одуулж бас болно. Салхийг зогсоож хүртэл болдог юм. Салхийг үүсгэж намжаачиж болдог юм шүү. Салхийг бэлгэдсэн эртний хуйлраад хасууд бий. Салхины овог отгуудын тухай өгүүлэх хадны дүрслээд бичвүүд бас бий. Салхины эрдэм мэдлэгийг айлдсан буган дүрс хүртэл бий дээ. Хад чулуу бүхнээ таниад нэг уншвал, бичиг тамга дүрсийг олоод нэг уншвал байгаль хэжий дээр нь байж л буй. Энэ дэлхийд 863 дүрст тамгууд бий. 863 тамганд буган бичгээс эхлээд балар эртний хэлээр орших бичиг үсгүүд бас орж буйг санаарай үрэс. Луун хөлгөөрөө дүүлэхдээ судар өгүүлж, хурмаст тэнгэрээр хүрхрэн нисэхдээ ч судраа мутарлаж сийрүүлж явсан. Цуу билэгтэй өвгөн, цуу алдартай жанжин. Ухаант мэргэн сургаал үгс бүр нь. Удам угсаандаа өртөөлөн дамжсан. Билэгт сургаал нь тэнгэрт хүрч сонордогдсон. Билгүүн суутанд хүртэл сонсоогүйг нь сонордуулж, мэдээгүйг нь мэдүүлж, хараагүйг нь харуулж явсан учир номин хөг тэнгэр нэгэнтээ ивээж, номтын тэнгэр мөнхийн ивээлдээ авч 33 баатар жанждын нэг болсон түүхтэй. Дайн бүхэнд нь ухаанаа харуулж явсан. Дархан цолыг өргөн мандуулж чадсан. Дайчин ардаа өмгөөлөн босож тэмцсэн. Дархан цолт мэргэн ухаант жанжин очор номтын тэнгэртээ заларсан түүхтэй үрс минь. Ард олон минь сонорт тугай. Алдрай үрс минь дуул тугай. Хээрийн салхи шиг хүчтэй нэгэн бай. Хангайн улс шиг сүрлэг нэгэн бай. Говийн манган шиг нүүдэлж нэгэн орш. Буйр болсон нутгаан сэлгээж нэгэн бай. Балар хүйт салхины эрчмийг мэдэрч нэгэн соо. Тэнгэрийн нэгэн салхины хүчийг тэргүүн бүхэндээ шингээж ав. Танхайрч нэгэн өмүүл хэн оронд тамшаалан байж салхийг нэгэн амтал. Агаар болсон хоолоороо хооллож нэгэн сур. Айх зүрхээ авдрандаа хийж нэгэн сур. Саваагүйтэж зүггүйтэж явсаар сарны ухааныг өвлөн түүх буйг санаарай. Сахилгагүйтэж тэггүйтэж явсаар саартай сайхантайг салгадгийг нэг мэдээрэй. Хасын нууцыг таньж мэдээд хатан зүрхэнд чандлан нууцлаарай. Харсан бүхэн айлдаж болохгүй. Үнэн түүнд оршдгийг тунгаагаарай. Удмын голомтыг залгах үрстэн ухаанаа өвлүүлэхээ нэг санаарай үрс минь. Өргөө гэрт чинь хас нуугдаж байна. Өргөн олонд чинь ухаан мэдлэг бүхэн бий. Сан тугай, мэд түгээ, сонорт тугай.